Олиггүй, мунхаг, бодлогогүй амьдран гэдэг нь муу амьдарч байна гэсэн үг биш. Харин асар удаанаар үхэж байна гэсэн үг. Жорж Давсон 19-р зууны сүүлч 20-р зуун 21-р зууны ихэнх үе хүртэл 300 амьдарч байсан дэлхийн цорын ганц хүн. Тэрээр 1898 оны 1-р сарын 19-нд Америкийн Техас мужид нэгэн боолын гэр бүлд 5 хүүхдийн хамгийн том нь болж мэддэжээ. Түүний гэр бүл туйлын ядуу байсан учраас боолчлогдсон амь зуудаг байв. Бяцхан Жорж 4 настайгаас гэр бүлтэй туслан хар ажил хийж эхэлсэн учраас сургуульд сурч чадаагүй байна. Жорж Давсон амьдралынхын туршид мод хаглах, шал угаах, төмөр зам барих, гэрийн үйлчлэгч хийх гэх мэтээр олон төрлийн ажил хийж үзсэн нэгэн. Жорж Давсон дэлхийн ертөнцийг хэрхэн хувьсан өөрчлөгдөхийг өөрийн нүдээр үзсэн бөгөөд машин, зурагт, онгоц, сансрын хөлөг болон компьютер зэрэг дэлхийн агуу технологийн шинжилтүүдийн ихэнх үед амьдарч байсан юм. Тэр амьдралынхаа туршид хэд хэдэн дайн улс төрийн өөрчлөлтүүдийг туулж өнгөрүүлсэн нэгэн. Ер нь бол энэ нэр дэлхийн 1-2 дугаар дайн коммунизмын сэргэн мандалт хийгээд төгсгөл өрний ертөнцид хаант улсууд задран унаж бүгд найрамдах улсууд хэрхэн эмхлэгдэн байгуулагдаж байсан. Хүн төрлөختөн цөмийн зэвсэг зохион бүтээх үйл явц гэдэг маш олон түүхийн гэрч. Бас сонирхолтой нь тэрээр Америк нэгдсэн улсын 25 ерөнхийлөгчийн үрийг үздсэн байна. Жорж Давсон 4 удаа гэрэлсэн бөгөөд 4 эхнэр болон 8 хүүхдээсээ ч өндөр насалсан нэгэн. Тэрээр арьс өнгөний үзлээс болж цагаан арьснуудын адил амьдралын олон сайхан боломжуудыг эдэлж чадаагүй юм. Бүхий л амьдралынхаа туршид олдсон ажлаа хийж амьдралаа залгуулахыг хичээж байсан учраас бичиг үсэг огт сурч чадаагүй байна. Үнэн дээр бол сурах боломж хийгээд шаардлагач байсангүй. Түүнд гарын үсэг сурах шаардлага гарвал X тэмдэг тавьчихдаг байж. Харин 1996 оны 1-р сарын 4-ний өдөр тэрээр бичиг үсэг сурахаар эргэлт бусалтгүй шийдэж сургуульд орсон байна. Жорж Давсон Даллас дахь насанд хүрэгчдэд бичиг үсэг заадаг тусгай сургуульд сурч эхэлсэн юм. Мэдээж хэрэг тэр ангийнхаа хамгийн хөгшин сурагч нь байв. Түүнийг анх ангидаа ороход багш нь "Чи цагаан толгой үсгээ мэдхүү?" хэмээн асуухад Жорж Давсон "Үгүй" гэж товчхон бөгөөд шулуухан хариулсан гэдэг. Түүний багш Карл Хенри түүнд уншиж бичгийг эрчимтэй зааж эхлэв. Хожим Жорж Давсон бичиг үсэг сурч байсан үеэ эргэн дурсан. Өглөө бүр сэрээд өнөөдөр юу сурах бол гэж бодохоор үнэхээр сайхан санагддаг байсан шүү хэмээн хэлсэн байдаг. Гэхдээ тэрээр туйлын цэцэн ухаантай нэгэн байв. Мөн ой санамж нь тун сайн. Жорж үргэлжил энэ 100 гаруй жилийн турш үдсэн харсан бүх зүйлсээ би маш сайн санаж байна. Энэ бүх түүх сайн мууг хослуулсан дурсамжуудаас бүрдэнэ. Миний ой санамж сайн ажилтдаг. Би мэдхийг хүссэн бүх зүйлсийг чинь ярьж өгч чадна гэж хэлдэг байв. 1998 онд Ричард TUUH.MN Жорж Давсон тухай нийтлэлийг сониноос олж уншсан байна. Улмаар Жорж Давсонтай уулзахыг хүсэж түүнд өөрийнх нь амьдралын талаар хамтарч ном бичих санал тавьсан юм. Жорж түүний саналыг зөвшөөрч тэд хамтран "Амьдрал үнэхээр сайхан" буюу "Life is so good" хэмээх намтарчилсан ном бичсэн нь 2000 онд хэвлэгдэн тухайн жилдээ Америк нэгдсэн улсад бестселлер болж байв. Давсон Калифорни мужийн галт тэрэгний замын шинжлэлийн ажлыг эхнээс нь дуустал нь хийсэн нэгэн. Энэ ажилд нийт 35,000 гаруй хүн дайчлагдж тэднээс 300 гаруй хүн ажлын хүнд хүчрийг даалгүй нас барсан байдаг. Мөн тэрээр өөрийн боловсролын тухай тун сонирхолтой зүйл хэлсэн юм. "Нэрээ бичиж сурсан явдал минь миний амьдралын хамгийн сайхан мөч байлаа. Үүнээс өмнө би X гэж бичдэг байсан. Ердөө X гэсэн тэмдэг миний өнгөрсөн 100 жилийн амьдралын турш намайг тодорхойлж явсан гэд бод. Надад байсан намайг илэрхийлдэг зүйл бол ердөө л тэр байсан" хэмээн халаглан хэлсэн байна. Жорж Давсон аз жаргалын тухай ярихдаа "Би ядуу гэр бүлд төрж өссөн. Гэхдээ хизээч ганцаардлыг мэдэрч байсангүй. Би ааваасаа амьдралын олон сайхан зүйлийг сурсан. Миний аав үргэлж бид төрсөн үнэн өгөх нь үнэ. Чи энд мөнх үлдэх гэж ирээгүй учраас амьдралаас зөвхөн сайн сайхныг нь мэдэр гэж хэлдэг байсан. Бид өөрсдийн амьдралын замаа өөрсдөө бүтээдэг. Амьдралд бэрхшээл алхам тутамд тохиолдно. Бид бүх зүйлийг чин сэтгэлээсээ хийсэн ч гэлээ бэрхшээл ямар нэгэн байдлаар тулгарсаар л байдаг. Бэрхшээл бол байдаг л зүйл. Хүмүүс үүнд хитрхи их санаагаан жилэх хэрэггүй. Амьдрах сайхан. Энэ л амьдралын зам гэж хэлдэг байв. Яг энэ үгийг тэрээр ярилцсан залуу хүн бүрт цаг үргэлж тайлбарлан ярих дуртай нэгэн байв. Жорж Давсон 2001 оны 7 дугаар сарын 5-нд 103 наснда таалал төгссөн юм. Та бүхэн тэгээд манай сүгийг дэмжиж байвал миний бичсэн сэтгэл зүйн трейлер зохиолыг авч уншаарай гэж хэлмээр байна. Мөн уг сүгийг хэрэгтэй гэж үзвэл subscribe дарахаа мартаоцай.